Би бас нэг өмнөх нь нэг яриа өгсөн юм аа. Тэгсэн яриан завсар нэг үг хэлсэн нь төсөв бол улс төрийн хэрэгсэл болох ёсгүй гэд. Яагаад тэгж хэлсэн бэ? Гол санаа нь юу вэ гэхээр аль нам улс төр улс төрийн намаас нэр дэвшиж яаж гарсан нь үл хамааран төсөв бол бодлогын хэрэгсэл юм аа. Төсөөрөө дамжуулаад бид нэр хөгжлийн бодлогодоо тухайн жилийнхаа засгийн газрын хөтөлбөртөө тусгасан үйл ажиллагаануудаа хэрэгжүүлэх ёстой. Тэр утгаар нь хэлсэн. За, хоёрдугаарт нь гадаа ахмадууд мэдээж жагсаад байна. Тэтгэврийнхаа хэмжээг өсөхийг хүсэж байна. Энэ дотор байгаа бүх хүмүүс тэр одоо ахмадуудын тэтгэвэр тэтгэмжийг өсөхийг хүсэж байгаа гэдэг дээр одоо итгэл байна гэдгийг зориуд хэлмээр байна. За, тэгээд гол нэг юм дээр л төвлөрье гэж бодож байна. Яагад гэвэл энэ төсвийн хүрээний мэдээлэл учраас бид яагаад байн бай өөрчлөөд байна. За, нааштай зүйл нь юу вэ гэхээр өмнөх онуудын төсвийн одоо энэ баримт бичгүүдийг бодвол харьцангуй чамбай төсөв төсөл орж ирсэн, ажилласан байна гэж харж байгаа юм. За, эдийн засгийн өсөлтийг тодорхой хэмжээгээр 0.2-оос 0.4% нэгжээр бууруулсан байна. А мөн одоо төсвийн одоо тэнцвэржүүлсэн орлого болон төсвийн тэнцвэржүүлсэн зарлага ба тусламжийн дүн хэмжээг 1-ээс 2 их 80 төгрөгөөр бууруулсан байна. Гэвч гэхдээ юу вэ гэхээр одоо бусад гишүүд бас хилээд байна. Төсвийн орлого бас эерэг хэт өөдрөг хэвээр байна. Тооцоол хэвээр байна. За, хамгийн наазах нь гишүүд хамгийн одоо жирийн 10 жилийн сурагчид хүртэл хардаг болцсон тоо юу вэ гэхээр нөгөө нүүрс. Нүүрсний гарах гээд байгаа 90 сая дээр хүн болго акцент өгдөг шүү дээ. Энийг эргэж хараасай. Яагаад заавал 90 сая тонн гэж 75-аар ч юм уу тооцчоод бодит амьдрал дээр энэ нь үнэхээр эрт хүрчих юм бол тэр илүү гарч байгаа зардлаа нийгмийн халамж, тэтгэвэр тэтгэмжээ зорилтод бүлэг рүүгээ чиглүүлээд оновчтой болгоход зарцуулбал яасан юм бэ гэдэг ийм гормын санал байна. За, яагаад ингэж хэлэх болвоо? За, энэ оны эхний 7 сарын байдлаар төсвийн орлого буурсан, 6.1 их 80-аар буурсан буюу 1658 их 80 байгаа. За, эхний 7 сарын байдлаар зарлага өссөн. 10.7%-аар өссөн буюу 1600-ны хэд вэ? 87% их 80 хүрсэн. За, энэ тоонууд маш чухал учраас хэлчихье гэж бодлоо. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар өмнөх одоо тооцоолсон дүнгээс буурсан байгаа, 113 их 80-аар, амнаад болохоор 119 их 80 төгрөгөөр буурсан байна. Гэтэл ирэх онд, одоо 2026 онд энийг өсгөнө гэ оруулаад ирсэн. Энэ дээр санаа зовж байна. Товчхон базаад хэлэхэд бид нар төсвийн тэнцвэржүүлсэн орлогынхаа доод хэмжээг батлах биш, дээд хэмжээгээ баталчаад байна. Хэт өдөр тооцчоод байна. Дахиад нөгөө тодтгол хийх өөрчлөлийн асуудлууд гарнаа. Тэгэхээр би энийг хуурахгүй, иргэдээ бас хэт одоо хүлээлтэнд би оруулахгүй тулд бодиттой ажиллая гэсэн л одоо товч тодорхой саналыг хэлж байна. За, баярлалаа. Өр дээр ч гэсэн өссөн хэмжээтэй засгийн газрын өр. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээг эдийн засгаа эргээр бодоод хэт өсөлтөд тооцохоор арифметик тоо бол өндөр гарна. Төсвийн тогтвортой адилхан хууль заасан шалгуураа хангаж штэ. Энэ бол тоо. А бүгдээрээ цаана эдийн засгийнхаа утгыг энэ тоо За, засгийн газар дээр энэ макро тоонуудаа, төсвийн мэдээллүүдэд танилцуулсан. Тэгээд танилцуулах үеэрээ бол салбарын яамдуудад тухайн салбар өсөлтөнд ямар нэгж хувийн хувь нэмэр оруулах вэ? Энэ ямар ямар ажлаа илүү голж ажиллах вэ гэдэг дээр яг ингэж чиглэл өгсөн. Яагаад тэгэхээр бид нар тооцоолохдоо чинь салбаруудын оролцоог ямар түвшинд байх вэ гэдэг дээр нь тооцоолол бол гаргаж байгаа шүү дээ. За, дээрээс нь түрүү бас асуугаад, ер нь бид нар одоо эрсдлийн үнэлгээг хийх, тэр стресс менежмент дээр ажиллах чиглэлээр бол тогтмол ажилладаг юм байна. Нэгсэндээ бол эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдаад, түүнээс хойш тогтмол бол бид нар ажиллаад, ажлын хэсэг байгуулад түүн дээр ажиллаад ирсэн. Тэгэхээр цаашдаа ч энэ ажлаа бол бид нар бол эрчимжүүлнэ. Тэгэхээр энэ макро тоонуудыг гаргахад бол бид үнэнээ ярих ёстой. А хоёрт бол төсөөлөл бас өөдрөг байх ёстой. Бас орлогыг хэд багаар төлөвлөнө гэдэг бол бас өөр эрсдэл. Тэгэхээр эн чинь target тавиад түүндээ хүрэх одоо зорилтуудыг салбарууд одоо дэвшүүлдэг. Жишээ нь нүүрсэн дээр гэхэд одоо 90 сая тонн гэ бит хэмжээг тавьсан байгаа. Үүнээс 40 сая нь бол гэрээгээр баталгаажсан байхгүй. Биржийн гэрээнүүдийг бол бид нар бүгдийг бүртгэж явдаг. Ийм одоо засгийн газрын тогтоолттой байхгүй. Бирждээ байгуулагдсан гэрээ бүртгэлжүүлдэг. Энэ хоосон зүйл бол биш. Тэгэхээр би 90 сая бол бидний хийж чадах ажил мөө. Тэгэхээр энд юу их вэ? Зам тээврийн сайд ямар оролцоотой байх? Тэр хил холболтуудаа эрчимжүүлэх нь байна. Жишээ нь аж үйлдвэрийн сайд ямар оролцоотой байх вэ гэд нэг чуудыг нь бүгдэн дээр нь тооцсон. А хоёрт бол төсвийн доктортой байдлын хуулиа бүр чанд барьсан. Орлого 1.8 орчим их 80 тэ зарлага 500-аар буурж байгаа. А ингээ үзэхээр урсгал 24-төө багтана. Түрүүн Жавхаа сайдын хэлээд байгаа тэнцвэржүүлсэн орлогоос бид нэр суур зарлагыг хасах буюу нөгөө гадаад зээл тусламж биш бусад юугаа хассан суур зарлагаа хасахаар тэр суур тэнцэл нь өөрөө эерэг буюу 2-оос дээш байх хэрэгтэй. Ингэхээр татвараар бүрдүүлж байгаа орлогоор цалин хөлс тэтгэвэр тэтгэмжээ тавьсны дараа 2% ашигтай гарна гэж. Тэгэхээр нөгөө 1.3 их найдын алдагдал чинь өөрөө их үүсвэр нь ойлгомжтой гэж тайлбарлаад байгаагийн шалтгаан нь энэ. Хэрвээ алдагдал тавиад тэр алдагдлаараа тэтгэвэр тэтгэмжээ тавина, цалингаа тавина гэхэд үүгээр засгийн газрын бонд гаргах гэж байгаа юм уу гэвэл энэ харин эрсдэл. Тэгэхээр эдийн засгийн эрэлтээ дэмжиж гэвэл энэ зарлага тал бичигдчихэд байгаа, орлого тал бүрдэхгүй байгаа гадаадын энэ хөнгөлтөө зээлүүдээс тодорхой хувийг нь явуулснараа хувийн хвшлийн ажлын байр хадгалагдах нөхцөл бүрдэхээр нөгөө зээлзгч хэрэглэл валютын ханшинд эргээр нөлөөлнө гэж ингэж болвол одоо үүсэх ёстой. Тийм учраас бидний энэ тоо болвол ер нь бол одоо бодиттой гэдгийг бол хэлэх ёстой. Жишээ нь нүүрсний үнийг хоосон одоо өөдрөгөр төсөөлөөд жишээ нь одоо өмнө батлагдсан төсвийн үрээ яагаад өөрчилсөн юм бэ? 80 доллар гэд хэрвээ тооцсон байвал тэргээр зарж чадахгүй байж тийм тооцоол гаргаад түүнд тохирсон төсөв боловсруулчих юм бол нөгөө 1020 оруулалтын ажил чинь хийгдэхгүй шүү дээ. Тэгэхээр үннээ хэлье. Харин тоо хэмжээг нэг 85-аас энэ жил бол нэг 85 саяын тооны хүлээлттэй байна. Гэтэл энийг 90 болго үүрэгчийн засгийн газрын гишүүд байна шүү дээ. Ажлаа хийх ёстой. Нэг 5 сая тонн нэмэгдүүл ажлаа хийх ёстой шүү дээ. А үнийг бол зохиомлоор үүсгэж болохгүй. Тийм учраас орлогыг ч бай, зарлагыг ч бай аль альнийг нь бууруулад хэрэглээгээ хумаад а тэгээд тэр гадаад зээлийн их үүсвэртэй алдагдлаараа эдийн засгийнхаа эрэлтийг дэмжиж тэгээ явбал энэ төсвийн бодлого цаашдаа зөв явна. Дээрэс нь нийт дотоодын нийт бүтээгдэхүүн а орлого хоёрын харьцаа одоо 37% байгааг 28 онд 28 болгож чадвал эдийн засаг бас эрүүлжнэ л гэж харж байгаа. За олон юм яриад яах вэ? Энэ бичлэгийг хадгалаад бодит байдал дээр үнэхээр биелэлээ олвол талархъя. А тоог бол харчаад асуугаад байгаа юмыг эргээд баахан тайлбарлачлаа. Харчаад асуугаад байгаа гэдгийг сайтар ойлгоорой. Тооцчоод. За баярлалаа.